За, баярлалаа багш аа. Баярлалаа. Зам амаа харалтаа. Уучлаарай багш аа. Зодох нь чи? Үгүй. Зодох нь намайг? Үгүй алаа гэж дээ. Зодох нь. Үгүй. Ингэхэд та энд юугаа хийгээ явж байдаг билээ? Харин давтлагандаа суух гаа явж байна. Танай анги тэнд байдаг болцлоо. Үгүй. Танай анги тэнчүүд юм нөхөө. Давтлага таслаад давтлага эхлээд 2 цаг болж байхад чи дуусгах гэж байхад ирж байдаг. Анги руу гарч. За багш. Зодох нь бүр. Хөөй хөөй, чи наа цүнхээ чирээд яах гээд байгаа юм чи? Тэгээ ямар түрээ явах юм уу? Наа цүнхийг чинь чирдэггүй, түрдэггүй, үүрдэггүй мэдэв. Энэ ямар олон үгтэй юм бэ чи? Хэнийг сургах гээд байгаа юм чи? Зодчих чи намайг. Зодчих чи. Зодчих чи. Зодохгүй. Эзэн юмаа мэддэг юм зөө. Энэ яасан их юмаа мэддэг чи? Ангид ороо тийм байгаарай чи. Малгай хацгаа дуухан тавьж дурдаан бүсийг чин оргоод. Шал тэнэг юм биш. За, тэгвэл чи энийг сонсоо юу. Хэзээ чи намайг үнсэх вэ? За. Сүртэйг үнсэж штэ. Хэзээ би чамайг тэврэх вэ? Над модоо тэврэхгүй юу? Чамайг тэвэрмээр нөө. Зүрх минь хэзээ догдлох вэ? Ой. Зүрх минь юу вэ? Садиц. Сайн уу? Сайн уу? Концерт үз заа юу. Энэ юм. Чи бас суу концерт үз. Багш үү. Багш минь хэзээ ирэх вэ? Багш. Хөөй, би энд ирсэн байна. Ёо ёо. Уучлаарай багш. Суунаа. Би та нарыг давтлага хий гэсэн болохоос дуу дуул гэсэн юм уу? Үгүй чи наадах ширээг ороо суугаж дандаа хажийнхаа сууж байгаа юм. За, дуусч байна уу та нар? Дуусч байгаа багш аа. Юуны чинь дуусах дүнгээсээ орж ичээ наад уртхаа хийж. За, Мөнх-Эрдэнэ. Хуулсан юм аваад ир. Үгүй багш, би хуулаагүй шүү дээ. Хуулаагүй. Тий. Үгүй тэгээ яасан юм? Оо яг өөрөө бичиж өгсөн. Аа, тийм байдгүй дээ. Инга чи надад бичээд өгчих үү? Юм өг. За, өгнө өгнө өгнө. Хөөе адья. Аа, наад уртхаа хийж мэдүү. За. За, Мөнх-Эрдэнэ хурал. За, адья. Наач. Биш эргүүл. Дахиад эргүүл. Аа наач. Наад указка аваад чи яах гэдэг юм? Дутуу байж тээ энэ чинь. Хүнээр юм хийлгэсэн байл гүйцэд хийлгэж байгаа чинь. За. Оо уянга чи гүйцээчгүй байсан би. За, Цаашаа харав. тийм штэ. Яа, баярлалаа багш. Дахиад авах юм уу? Яа, Дахиад авах уу? Гялалаа багш. Дахиад авах юм уу да? Одоо болно багш. За, тэгвэл цаашаа яв. Яваач юу? Гэртээ юм уу гүйцээж хийж байдаг чи. Энэ нэг тэрчээсэн шар юмыг яаж хийдэг вэ? Дандаа хүний өөдөөс цор цор хийж хэл амна гүйцэгдэхгүй. Чамайг нэг яаж хийж байгаад нэг чадчих юмсан. Яаж нэг чадъя даа. Аа. За, хүүхдүүдээ. Яасан. Давтлагын өндөрлөе мэдэв үү? Аа за. Тэгээд гэр гэртээ гүйцээж хий. За. Тарахын өмнө За. за гэдэг юм байхгүй та. Тарахын өмнө багш нь та нараас нэг юм асууя. За. Түрүүлж дуугарсан хөхөөний ам яадаг билээ хүүхдүүдээ? За, тэгнэ тэр. Би чамайг хэлнэ гэж мэдээд байсан. Хөлдөө хушуут бусд нь тарж болно. За юу. Аа гой гой. Аа бака хөлдөө хушууд. Нөө гоё гоё. Баяртай багш аа. За, баяртай. Баярлалаа багш аа, баяртай. Э багшаа би үлдэх юм уу? За, чи намайг түрүүн яаж үг хэлээр доромжиж байлаа чи аа? Тэрнийхээ шаг одоо хүртнэ мэдэв үү? Энэ бүхэл бүтэн 30 дэвтэр зас дуустал чи надтай хамт ангид үлдэх болно. Тэгэхдээ бүр анги цэвэрлэх болно мэдэв үү? Ойлгов уу? Тэгж бай чи дүнгээ гаргавал мэдэв үү? Тэртээ тэргүй юм хийж чадахгүй юм чинь ойлгосноо? За, тэгэхээр одоо тэр хойноос хөдөлмөрийн бага зэвсгээ аваад ажилдаа ор. Багш нь ч гэсэн ажилдаа орлоо. Би 8 цаг хүртэл энд байна. Тэр хүртэл надтай хамт энд байна шүү чи мэдэв үү? Багшаа дуусцаа, одоо хоогоо асгачих уу? За, тэг тэг. За. Зөв юм гэж нэг ч алга. Огоо асгачихлаа багш. За болно. Шалаа цэвэрлэ мэдэв үү? За. Багшаа. Та алив идэх үү? А? Идье. Багш. Сайхан алим байна. Үгүй чи хааяа ч гэсэн ингэж баймаарсан даа. За. Дандаа л тэгээд хүний өмнөөс цор цор хийж байхаарай. Одоо шалаа цэвэрлэ мэдэв үү? За тэгье. Баярлалаа. Баярлалаа багш. Багшаа. За. Угаагаад дуусчлаа. Одоо угаацаа асгачих уу? За тэг тэг. Багшийн бие дажгүй юу? Оо би гайгүй. Сарын өмнө үзүүлээл нэг юм гайгүй боллоо шүү дээ. Аа тийм үү. Эртүүд харин нүд чинь өвдсөн гээд цонхлоод байгаа сурагтай байсан. Тэгээд Хөөе хөөе. Наад хаалгуудаа аштайхан хаагаач тийч. Багш наадхандаа сайн хэл. Наадах чи ер нь их дэггүй нөхөр байгаа юм. Дандаа хүний өөдөөс тор тор. Тэгээд би нүдэндээ юм тусаах гэж байгаад манай хүн нэг гартаа аягтай цай барьц. Нөгөө нэг гараараа ингээд нүд рүү юм тусаах гэж байгаа сандрахтаа нүд рүү цайгаа асгах. Тэгээд нүд өвдөд эмнэлэгт үзүүлээд ирлээ. Яах гэлтгүү? Үгүй тэгээ л та. Ээ баяр. Энэ манай шеф байгаа. Надад алим зөөж өгөөд байгаа. За. Энэ шар нөхөр чинь танайнгүй байсан юм уу? Тийм шүү дээ. Энийг хуваач гурван хуваагаад идчихье. Өө Нилээн сайхан юм чинь. Адья. Чи гурван хүн байхад заавал нэг нэгээр нь авчраад байхаар бөөнд нь аваад Яах нь вэ хүүхдүүдийг яах нь яах нь? Аваад ир. За. Хөөе яах нь хөөе? Зүгээр ээ зүгээр зүгээр. Түүхийн хичээл дээр нилээн түүхийн нөхөр шүү дээ. Харин тий. Ер нь хичээл дээр их цор цор хийсэн илүү хүүхдтэй хүүхэд байгаа юм. Багшаа. Аваад ирлээ дээ. Өө дахиад аваад ирлээ. Оо сайн баяр. Аваад Оо баярлалаа. Багш тийм муутай юм чи бүтээ. Багшаа би явлаа шүү. За тэг тэг. Миний хөө болгоомжтой яваарай. За. Адья. Миний хүү нэг нэгээр нь зөөж байхаар бөөнд нь аваад ирлээ. Багшаа хог дээр тийм их байхгүй дээ. Аа? Хазаагүй нь болсон. Хогийн алим идсэн байж та.